Энэ бол одоо нэг юу тий. Урд нь хүмүүс рэпер чи гэж хардаг байсан бол арай өөр одоо продюсер чиг харах байх гэж бодож байна. Тэгээд дрил лейблийн продюсер гэдэг утгаарч байна уу? Эсвэл одоо юу тий. Олон жил өөрийнхөө юмыг продюс хийсэн гэдэг утгаарч байна. Тэр утгаараас хүмүүс харагдах болов гэж бодож байна. Тэгээд илүү одоо энэ шоу продюсинг гэдэг утгаар продюсинг гэдэг талаас юм аа. Нийлэн төлхөө ажиллах бол Кив амтлагт одоо яг 14 жил дуулж байна. А дээрэс нь хүчин хүчин сургууль, соёлын хэл сургуулиар одоо төвлөрийн урч мэрэгчлэр төссөн. Хар багасаа 500 дараасаа урлагч төвлөрийн тавьсан. Одоо бүхэл ажиллаж байгаа. Одоо үндэслэн дээрэс нөхтийн хамтлагийн гишүүний хувьд туршлагаасаа хуваалцах үднээс юм их төвлөрийн шүгчэр сонгогдсон болов уу гэж бодож байна. Тэгээд бусад хамтарч байгаа шүгчэн маань Китоны Бачках. Одоо маш олон жил урлагт дуучин, маш сайн дуучин, дээрээс нь дуугаа зохиож дуулдаг хүн болгоны хайртай, дээрээс нь төвлөр хуурчдгаар бас нэг багшийн шавь 800 ах мань болохоор манай Киви амтлагийн хотлайнараас ч төвлөрөхгүй явууллаа. Болтгүй шүү гэх мэтчлэн маш олон хийдэг зохиосон маш сайн продюсер хүн байгаа. Житэ бол анх удаа яг ингэж тулж хамтарч ажиллах чинь биш, эрэг сахийн эрэгтэй хүн байлаа. Тэгээд бид дөрөө бас нэг баг болж одоо охтын амтлагийг шалгаруулах гэдэг. Та өнөөдрөөс эхлээд ингээд ажилдаа орж гин. Энэ одоо яг тийм шоу. Бос шоу бодвол те одоо яг сүүл би ингээд харж байхад next top model шоу залуучууд маш их хүрч байгаа шиг санагдсан. Тэр шоуны хамгийн хүрч байгаа одоо халуун уу ганцхан юм гэхэл зэрэг одоо оролцогчд хамтдаа амьдарч те одоо яг тэр байж байгаа. Яг тэр акшнууд надад маш таалагдсан. А тэр утгаараа энэ одтой яг тийм шоу яг тэр next top model тэрний төстэй байсан гэж байна. А тэр үр бол бас үзэгчдтэй маш гоё дулаан их ойр ийм атмосфер үүсэх болов гэж би найдаж байна. А ингээд одтой яг тийм шоу бол дамжин үзэгчд дураа 7 онд болоо цуглуулж байгаа одоо нэг тоон гэхийн бууч мач тун баяртай байна. За бас дахин нэг сонирхолтой телевизийн прожект эхэлж байна. За тэгээ энэ прожект маань өмнө прожектуудс бол илүү онцлогтой би миний хувьд л харж байгаа. Учир нь юу гэхээр маш өөр орчин төссөн, өөр бодолтой, өөр мөрөөдөлтэй, өөр өнгө хоолойтой ийм осуудыг нэгтгэж нэг хамтлаг болгосон юм зөвлөлттэй юм байна. За энэ өөрөө бас тийм амар зүйл биш. Яг тэгэхээр эхлээд энэ хүмүүсийг нэг зөвлөлттэй болохоос ахуулаад мэрэгжлийн хувьд тэр хүмүүсийн одоо ур чадвараар нь тогтоох, эрэмблэх ийм одоо ажлууд явагдах бах. Нөгөөтэйгүүр энэ Монголд анх зохиогдж байгаа юм шиг одтын актив буюу стар актив нь бол дэлхий дээр явагдж байгаа бусад энэ шоунуудаас ялгаатай яг охтын амтлаг гаргана гэсэн ийм зорилготой байлээ. Тэгэхээр ерөнхийдөө бол энэ цаг үеийн одоо төлөвлөлт болсон залуучууд маань орж ирэх бах. Энийг ойлгосноор 18-аас 25 насны оролцогч байгаа гэж бодож байгаа. Тэгэхээр тэр оролцогчдоо бас энэ цаг үед нь хүлээд одоо танигдах, таниулах ийм уран бүтээл хийнэ гэдэг нь бас өөрөө яг бас яг уран бүтээлчдийн хувьд бас нэлийн өөртөө бас маш их мэдрэмжтэй. Дуучтан гэхээс илүү продюсерууд нь өөрсдөө маш их мэдрэмжтэй, мэдлэгтэй цаг үеийг бас сайн ойлгож мэдсэн ийм